Тэр хамтдаа Эхлэл номын 15 дугаар бүлгийг бүгдээ гаргацгаая. Эхлэл 15. За би 1-ээс 6 дугаар ишлэлийг унших болно. Үүний дараа эзний үг Авраамд үзэгдлээр ирж, Авраамаа бүү бамбай чинь би тул шагналт нь агуу их гэлээ. Шагналт чинь агуу их гэжээ. Авраам эзэн бурхан минь та надад юу хайрлахсан бол би өөр хүүхэдгүй бөгөөд миний голомт сахихгүй бол энэ Дамаскын Изер юм гэв. Авраам цааш нь та надад яггүй. Харагтун гэрт минь өссөн хүү миний өв залгамжлагч болно гэж хэлжээ. Харагтун эзний үг түүнд ирж, тэр хүн чиний өв залгамжлагч болохгүй. Харин өөрийн чинь биеэс төрөх хүн л өв залгамжлагч болно гэд. Түүнийг гадагш гаргаж, чи тэнгэр өөдхөр оддыг тоолж чадвас тоол гэв. Тэгээд тэрээр түүнд үр удам чинь ийм олон болох болно гэж айлдав. Тэгээд Авраам эзэнд итгэсэнд эзэн үүгээр нь түүнийг зөвд тооцвоо гэсэн. Амен. Авраам өмнө нь юу хийдэг байсан бэ гэвэл тэр эцгийнхээ шүтээний худалдаач 8 чин хийдэг байсан гэж. Өөрөөр хэлбэл тэр хаана амьдардаг байсан бэ? Тэр шүтээнээр дүүрэн газар амьдардаг байсан. Түүний эргэн тойрны хүмүүс нь сарыг шүтдэг, амун галыг тахдаг, галыг шүтдэг тийм хүмүүс дундаас гаралтай. Харин эзэн бурхан өөрийгөө Авраамд өөрийгөө таньж мэдүүлээд түүнийг эцгийнхээ гэрээс яваад миний чамд үзүүлэх тэр газар нутаг хүртэл чи яваарай гэсэн. Тэгээд тэр бурханыг дагаад эзэн бурханыг таньж мэдээд түүнтэй уулзаад тэр амьдралынхаа турш түүнийг хүлээн авсныхаа дагуу түүнд дуулууртай байгаад алхаж байгаа Авраам. Библиэлд гарч байгаа энэ Эхлэл номд ирэх удаагийн 4 дахь уулзалт бурхантай уулзж байгаа уулзалт нь бидний саяны уншсан хэсэг байна. Энд Авраамтай уулзж байгаа бурхан зүрх сэтгэл ямар байсан бэ гэвэл маш тааламжтай байсан. Тааламжтай бурхантай уулзж байна гэсэн. Амен. Тэгээ эзэн тантай уулзах үед та түүний тэр ямар зүрх сэтгэл түүний дотор юу байгаасаа гэж та хүсэж байна. Үнэхээр таныг хараад тааламжтай байдал дотор уулзаасаа гэж та хүсэж байгаа бах. Хүсэх бах. Хинч тэр аимшигт гим нүгэл дунд магадгүй таныг шийтгэхээр хэн нэгэн ирээсэ гэж та хүлээгээгүй байгаа хаа гэж бодож байна. Энд 1-р ишлэлийг бүгдээрээ хамт харцгаая. 15-ийн. Үүний дараа эзний үг Авраамд үзэгдлээр ирж, Авраамаа бүү бамбай чинь би тул шагналт чинь агуу их гэжээ. Эзний үг Авраамд үзэгдлээр ирсэн гэсэн мэн. Бид эзний үгийг янз бүрийн нөхцөл байдал донд хүлээн авах боломжтой байна. Та эндрээс эзний үгийг хүлээн авч сонсох боломжтой. Магадгүй хэн нэгэн танд магадгүй таны төлөө залбирч байгаад надад эзнээс ийм үг байна гэд танд хэлэх боломжтой. Магадгүй та ганцаараа суугаад залбирч явах үед эсвэл та эзний үгийг уншиж явах үед бас зүрх сэтгэлд чинь эзэн өөрийн үгээ хэлэх боломжтой. Эзэн ямар ч нөхцөл байдал донд эзэн өөрийн үгээ хэлэх боломж байна. Тэр энд хэлэхдээ үзэгдлээр гэсэн мэн. Үзэгдлээр гэдэг нь зүүдээс ялгаатай тэр сэрүүн байгаа хүнд эзэн өөрийгөө илчилж харуулж байгаа гэсэн. Тэгэхээр ямар ч байдлаар эзэн өөрийн үгээ өгсөн байсан энэ бүх зүйл үгийг бид ялгаж танихад суйрлах зүйл нь эзний өөрийн бичээс болох бурхны үг баг. Өөрөөр хэлбэл та эзний үг эзэн чамд ийм үг хэлж байна гэд магадгүй зүрх сэтгэлдээ хүлээн авсан бол тэр зүйлийг чинь шалгаж нягтлах зүйл нь юу вэ гэхээр бурхны үг Библи бичээс байна гэсэн үг. Амен. За бүгдээрээ Матай 4:4-ийг харъя.
Гэвч Есүс хүн зөвхөн талахаар бус харин Бурхны амнаас гарах үг бүрээр амьдрна гэж бичигдсэн байдаг гэсэн. Өөрөөр хэлбэл эзэн танд үгээ өгч байгаа бол тэр үг таны амьдралын тэр үгээр та амьдрах ёстой юм а гэсэн үг. Тэр үгийг яг хоол унд идж байгаа юм шиг таны амьдралын зайлшгүй чухал байх ёстой. Та амьд байхын тулд байх ёстой тэр зүйлээ гэж ойлгож байна. Авраам гэдэг энэ үг бол хүндлэгдсэн эцэг гэсэн үг байна. Хүндлэгдсэн эцэг. Магадгүй түүнд эцэг их нь нэр өгтөө энэ хүмүүсийн дунд хүндлэгдээсэ гэж энэ үгийг өгсөн ба нэрийг өгсөн баг. Тэр эзэн түүнийг нэрээр нь дуудсан. Авраама бүү гэсэн. Авраама бүү бамбай чинь бий тул шагналч нь агуу байх болно гэсэн юм. Бамбай чинь бий тул шагналч нь агуу байх бол. Эндээс өмнө нэгдүгээр ишлэл эхлэхдээ үүний дараа гэж эхэлсэн байна. Үүний дараа. Үүний өмнө юу болсон юм бэ гэдгийг бид эргээд харъя. Авраамийн ач өөрийнх нь дүүгийн хүүхэд буюу ач дүү гэж. Дүүг нь амьдарч байгаа тэр газрыг нь харийн нутгийнхан эзэлж аваад түүнийг олзлон аваад явсан баг. Тэгэхээр энэ зүйлийг нь Авраам сонсоод өөрийн дор байгаа тэр цэргүүдээ ард иргэдээ дагуулад, ирчүүдээ дагуулад онтчоо хооронд нь тэр эзлэн түрэмгийлэгчдийг довтсон баг. Тэгээд довтлоод тэр дөрвөн хаан нийлсэн байсан. Тэр дөрвөн хааныг устгаад тэнд булаагдсан байсан тэр эд зүйлс, тэр дүүгийнх нутгийн булаагдсан эд зүйлс, мөн дүү, эхнэр хүүхэд энэ бүгдийг нь буцааж аваад, эргүүлж аваад аваачаад хаанд нь тушааж. Тэгээд үед хаан би чамайг үнэхээр шагнахыг хүсэж байна. Чи юу авмаар байна гэж хэлсэн. Хүмүүсийг надад өг, эд хөрөнгийг чи өөртөө ав гэж хэлсэн баг. Өөрөөр хэлбэл миний хүмүүсийг, миний албат иргэдийг чи надад өгчих, эд хөрөнгийг нь чи олзолж авч явсан тэр булаан авч явсныг эргүүлж авчирсан байна. Энэ хөрөнгөө чи аваа шагналтна гэсэн. Харин энэ үед Авраамийн хэлсэн үг би гараа өргөн тэнгэр газрын эзэн, хамгийн дээд бурхан эзэнд чинийх гэж гэгдэх юмнаас ширхэг утас шааханы уяач бай, юу ч авахгүй гэж тангаргалсан юм а гэсэн. Өөрөөр хэлбэл Авраам энэ дайнд явхаас өмнө явхдаа бурханд тангаргалсан тухай ярьж байна. Би энэ дайны олзноос юу ч авахгүй гэсэн. Өөрөөр хэлбэл бурхны өмнө би ингэх болно гэж амласан байна гэсэн. Ийм зүйл хийх болно гэж. Харин үүнийхээ дагуу бурханд амласныгаа санаад тэр юу ч авахгүй гэдгийг хэлсэн байна. Үүний дараа эзний үг ирж байгаа. Тэр итгэлээ сахисан, тэр амлалтаа биелүүлэхийн төлөө зогссон. Энэ үед эзэн өөрийн тааламжт байдлын дотор өөрийгөө дуудсан нэгэн дээр ирж байгаа. Та эзний өмнө эзнийг таньж мэдээд магадгүй зарим зүйлийг би хийхгүй гэж та зүрхэн дотроо шийдсэн тийм зүйлс байгаа бах. Тэгээ магадгүй та би дахиад ингэхгүй гэж амласан хэрнээ дахиад үйлдэлсэн зүйлс байж бол магадгүй. Тэгвэл эзэн хэрвээ та үнэхээр магадгүй та өнөөдөр бас хийхгүй гэж амласныхаа дагуу зогссоор байгаа байж бас болох юм. Тэгвэл эзэн энэ бүгдийг тань хардгаа гэж. Тэгээ тэр та үнэхээр итгэлийнхаа дагуу таныг зогссоор байгааг харахтаа тэр таалдаг юм аа. Би чиний бамбай гэсэн. Өөрөөр хэлбэл бид тэр итгэлийнхаа дагуу бид зогсох үед эзэн бидний бамбай болдог гэсэн. Эзэн бидний бамбай болдог. Бамбай юунд зориулагддаг вүлээ? Дайн тулааны үед таныг хамгаалж өгнө. Эфес 6-гийн 16 дээр энэ бүгд дээр ёрын муу нэгний бүх галт сумыг унтрааж чадах итгэлийн бамбай гэсэн. Бамбайг аваарай гэсэн. Ёрын муу нэгний галт сумыг унтрааж чадах итгэлийн бамбай. Итгэлийн бамбай гэсэн. Та эзэнд итгээд тэр бол миний бамбай гэж итгэх үед эзэн таныг хамгаална гэсэн үг. Муу нэгний бүх галт сумыг таныг муу нэгэн өргөдөх гэж унгаах гэж оролдож байгаа бүхий л тэр залмихны эсрэг
тэр бамбай болон зогсноо гэж. Магадгүй таныг үнэхээр уруу татаад хийхгүй гэсэн, болохгүй гэсэн зүйлсүүдийг үйлдүүлэх гээд байгаа нэгэн байгаа бол та итгэлээр зогсоход эзэн хамгаална гэж. Та үгүй гэж хэлэх үед энэ бүхэнд эзэн таны бамбай болдгоо гэж. Халелуя. Тэгвэл би чиний бамбай тул шагнал чинь агуу байх болно гэсэн. Тэр зөвхөн бамбай болоод биднийг хамгаалаад зогсоогүй. Тэр бас шагнадаг гэсэн. Халелуя. Өнгөрсөн 7 хоногт бид Илчилт номын 22-ын 22 дугаар бүлгээс бид уншсан байгаа. 22-ын 12 дээр харагтун би удахгүй ирнэ, хүн бүрд үйлснийхэн дагуу буцаан төлөх шагнал минь надтай хамт байна гэсэн. Харагтун би удахгүй ирэх болно Есүс Христ. Би хүн бүрд үйлснийхэн дагуу буцаан төлөх шагнал минь надтай хамт байна гэсэн. Та шагналыг хизээ авдаг вэ? Шагнал бэлгээс ямар ялгаатай юм бэ? Бэлэг бол таныг мууч байсан, сайнч байсан, хамаагүй танд үнгүй өгж байгаа зүйлс баг. Шагнал бол та амжилт гаргасан, та хийж чадсан учраас өгөгдөж байгаа зүйл баг. Хүн бүрд үйлснийхэн дагуу би шагнал өгнө гэсэн байна. Тэр утгаараа энд эзэн итгэлийнхээ дагуу зогсож чадсан Авраамд би чамайг шагнах болно гэж. Тэгээд шагнал өгөхдөө агуу их гэж хэлсэн байна. 2 дугаар ишлэлээр Авраам эзэн бурхан минь та надад юу хайрлагсан бол би үр хүүхэдгүй бөгөөд миний голомт сахих хүү бол энэ Дамаскын Элизер юм. Тэгээд цаашаа хэлэхдээ Авраам та надад үр удам заяагаагүй. Харагтун гэрт минь өссөн хүү миний өв залгамжлагч болно гэсэн. Яг энэ дээр бурхан тэр шагнах болно гэдгийг сонсоод тэр бас өмнө нь амласан байгаа. Би чиний үр удмыг өрөөх болно. Би чамаас үнэхээр энэ газрын шороо мэт үр удмыг би болгоно. Чамд үнэхээр агуу үндэстэн би болно. Чи бүх үндэстнийг өрөөх болно гэсэн амлалтыг эзэн бурхан өгсөн баг. Тэгээ Авраам яг энэ үед тэр энэ үгийг дахин сонсохдоо түүний зүрх сэтгэлд байсан тэр хүслийг тэр гаргаж тавьсан баг. Та надад юу хайрлахсан юм болоо эзэн? Би үр хүүхдгүй гэсэн баг. Авраам яг энэ үгийг хүлээж авч явах үедээ 75 настай байсан. Түүний эхнэр Сарай 65 настай байсан. 10 насаар дүү. Тэгээ магадгүй тэр бүх насаараа мөрөөдөж исэн, хүсэж исэн тэр зүйл нь үр хүүхэд байсан баг. Үр хүүхэд. Тэм учраас тэр шагналын тухай сонсохдоо та надад юу хайрлахсан юм бол би үр хүүхэдгүй гэсэн. Тэгээ голомт сахих хүү бол миний голомтыг сахих хүү бол миний гэрт өссөн энэ Дамаскын Сирийн Дамаскот. Эндээс гаралтай хүү байна. Элизер гэдэг. Тэгээ энэ л миний өвийг залгамжилж намайг ингэж залгамжилж авч явах хүн байна. Энэ л юм да гэж. Өөрөөр хэлбэл тэр өөрийн бодлоо хэлсэн баг. Авраам. Эзэн та амлсан. Гэхдээ би энэ хугацаанд бодоход над энэ л хүү байна. Магадгүй та энэ үр удмыг л өрөөх байх. Бид эзний үгийг хүлээж авахдаа бид өөрийнхөөрөө заримдаа бууруулан боддог. Эзэн бидэнд үгээ өгөх үед энэ арайч ийм биш байхаа. Ийм байх бах гэж өөрийнхөөрөө боддог. Заримдаа чи ариун бай гэх үед бид заримдаа би боломжгүй штэ гэж. Чи үнэхээр итэг гэх үед би итгэж чадахгүй. Энэ арай өөр зүйл хэлсэн байхаа. Халелуя. Эзэн чадна гэсэн бол чадах болно. Эзэн өгнө гэсэн бол өгөх болно гэсэн. Бид өөрсдийн бодол санаагаа заримдаа түүнийг доогуур үнэлж байгаа юм биш үстэй. Бид эзний үгийг хүлээж авахдаа аюу сэтгэл хөдлөөд үнэхээр би болох болно гэж тунхаглаад харин эргээд харахтаа магадгүй эндээс гарахтаа энэ ч хэцүү юм байна да гэж та боддгоо.
сургаалт төгс 3:5 дээр бүх зүрхээрээ эзэнд итэг. Өөрийн ойлголтод бүү түшгэлээ гэсэн. Авраамийн хувьд түүнд өгсөн эзний үгийг ойлгох ойлголт нь энэ байсан. Элизер хүүг минь л Элизер гэдэг миний гэрт өссөн энэ залууг л тэр өрөөх юм байна да. Миний үр удмыг, миний өвийг заламжлах хүмүүс тэр байх юм байх та гэж. Би цаашлаад харах юм бол энд өв заламжийн тухай ирсэн. Өв заламж. Өв. Та үр хүүхэдтэй юм уу? Та байгаа газартаа ямар өвийг заламжлуулах вэ? Магадгүй танаар дуусч болохгүй зүйл яг юу байгаа вэ? Надаар л ингээл энэ бүх зүйлс минь дуусчихвээ гэж таныг боддог зүйл байна уу? Би энийг л үр хүүхдүүдтэй өвлүүлэх юмсан гэж боддог зүйлт нь юу вэ? Энд Авраам миний өв заламжлагч үр удам над байхгүй. Харин гэрт минь өссөн хүү миний өв заламжлагч болно гэсэн. Харин үүнд 4-р ишлэлдэр харахтаа Есүс эзэн хэлсэн байна. Харагтун эзний үг түүнд ирж тэр хүн чиний өв заламжлагч болохгүй. Харин өөрийг чинь биеэс төрхөн л өв заламжлагч болно гэж. Энд хэлэхдээ Бурхан чиний бодол санаад үгүй гэж хэлсэн. Чиний төлөвлөгөө чинь чи арай буруу ойлгож байна гэсэн. Бид заримдаа өөрийн хүсснээ эзнээс гуйх үед яг ийм арга замаар эзэн хийн гэж бид бодох үед заримдаа эзэн үгүй гэж хэлдэг. Арга зам чинь арай буруу байна гэж. Би өөрөөр хийх болно гэж хэлдэг. Тэгвэл эзэн заримдаа бидний залбиралд үгүй гэж хариулах тохиолдол. Эзний үг түүнд ирээд тэр хүн чиний өв заламжлагч болохгүй гэж хэлсэн. Харин өөрийн чинь биеэс төрхөн л хүн л чиний өв заламжлагч болно гэж. Авраам яагаад тэр хүүхэд гэж хэлсэн бэ гэхээр тэр 75 настай байсан тухай. Эхнэр нь 65 настай байсан тухай та сонсож байгаа. Хүний хувьд боломжгүй. Бид боломжтой зүйл дээрээ итгээд боломжгүй зүйл дээрээ итгэдэггүй юм биш үсттэй. За энэ зүйлс ер нь боломжтой юм шиг байна. Энийг ба эзэн чадандаа тэгээд эндээс цааш болвол би мэдэхгүй гэж. Матай 19:26 дээр Есүс Христ хэлсэн байна. Энэ нь хүмүүст боломжгүй харин Бурханд бүх юм боломжтой гэсэн. Хүмүүст боломжгүйч Бурханд боломжтой. Та нүдэн анжаагаад хэлэхгүй. Бурханд бүх юм боломжтой гэж. Дахиад хэлэхгүй. Өөрлөгөө хандаад Бурхан бүх юм боломжтой. Халелуя. Та итгэж гин үү? Бурханд бүх юм боломжтой. Халелуя. Та хязгаарласан байгаа юм биш үсттэй Бурханыг. Та бодол санаандаа энэ боломжгүй гэж бодож байгаа юм биш үсттэй. Эзний үг биелэгдэх боломжгүй юм байна. Библи энэ яасан боломжгүй зүйл ярьж байна гэж та бодож байгаа юм биш үсттэй. Магадгүй тэр нэг нь чадах бах, би чадахгүй гэж бодож байгаа юм биш үсттэй. Эзний үгийг хүлээж авсан Авраам ийм л боломж байх шиг байна да гэж харж байгаагаа хэлсэн. Харин Бурхан хэлэхдээ өөр боломж байгаа гэсэн. Жинхэнэ боломж чанд байна гэсэн. Яагаад гэвэл би энэ зүйлийг хэлж байна. Яагаад гэвэл Бурханд боломжтой. Хүмүүст боломжгүйч. Өргөжлүүлээд бүгдээрээ харцгаая. Еврей 12:2-оос итгэлийг эхлүүлэгч бөгөөд төгсгөгч болох Есүсөд харцгаая. Тэрээр өмнө нь тавигдсан баяр баясгалангийн төлөө гутамшгийг стомсорлон загалмайг твцсэн бөгөөд Бурхны сэнтийн баруун гарт заларсан юм а гэсэн. Авраам энэ амлалтын хүүгээ хүлээн авахын тулд 25 жил шаардсан баг. Авраамд амлсан тэр амлалтаас хойш өөрөөс нь гарах тэр хүү хүлээн авах хүртэл 25 жил шаардсан. Тэр 100 настайдаа үрээ хүлээн авсан баг амлалтын хүү. Та магадгүй эзний үгийг хүлээн авчаад энэ
өнөөдөр биелсэнгүй гэж, магадгүй энэ зүйл болсонгүй гэж та сэтгэлээр унж байгаа явж байгаа юм биш үстэй. Эзэн энэ үгийг хүлээн авч. Тэгээ эзэн бас өөрийн та нарт чамд харуулах нутгийг би чамд өгнө гэж удамчин энэ газар нутгийг эзэмшнэ гэж хэлснээс хойш 400 гаруй жилийн дараа түүний үр удам тэр газрыг эзэмшиж байгаа. Тэгээ та магадгүй 1 жил хүлээчээд те. За энэ бүтэхгүй юм байна да гэж бодож байна уу? Та түүнээс гуйж залбирч байгаа тэр зүйлийг хэдлөө. Эзэн биелүүлж өгөх болно. Эзэн хийнэ гэдэгт итгэлээр хүлээн авсан бол түүний үгээр дамжуулж та хүлээн авсан бол та түүндээ итгэнэ гэсэн. Танд үнэхээр магадгүй энэ би өөр зүйл сонссон байх гэж та бодож байна уу? Магадгүй та эзнийг анх хүлээн авах үедээ энэ ямар гайхамшигтай юм бэ? Би үнэхээр түүний үгийн дагуу амьдрья гэж бодсон. 10 жилийн дараа за энэ ч хэцүү юм байлээ дээ гэж явж байна. 25 жилийн турш Авраам хүлээсээр итгэсээр байсан баг. Магадгүй танд 20 жилийн, заримд нь 10 жилийн, заримд нь 1 жилийн ч магадгүй итгэлийн амьдрал үлдсэн байж магадгүй. Бид мэдэхгүй. Харин итгэсээр байгаарай гэж эзэн дотор урамшуулахыг хүсэж байна. Есүс энд итгэлийг эхлүүлэгч бөгөөд төгсгөгч нь Есүс юм а гэж байна. Саяны Еврей 12 дугаар ишлэлээр 12 дугаар бүлгийн 2 дугаар ишлэлээр. Тэр юуны төлөө загалмайг твцсэн юм бэ? Өмнө нь байгаа баяр баясгалангийн төлөө гутамшигч үл стомсрлон загалмайг твцсэн. Загалмайг твцсэн. Тэгвэл танд үнэхээр амлагдсныг хүлээж авахын тулд танд төвчээр хэрэгтэй болж байгаа. Гэхдээ энэ төвчээр нь юунаас гардаг вэ гэвэл таны өмнө байгаа баяр баясгалангийн төлөө улмаас гарч байгаа. Зүгээр л төвчээд байх биш. Өнөөдөр бид сая дуулсан. Би эзэнтэй уулзах болно гэж. Тэр намайг алгаад илгээд биднийг тосч авна гэж. Энэ баяр баясгалангийн төлөө та явж байгаа. Та үнэхээр тэр эзний амлагдсан газар нутагт амлагдсныг хүлээж авахын тулд та явж байгаа. Та хэдэн жил явж гин вэ? Та төвчээргүй хандсан уу? Харин тэр үедээ та баяр баясгаланг харагтун. Эзний амласан тэрхүү агуу шагнал надад байна гэснийг та санагтун. Харин эзэн зөвтгдөг тэр арга барил нь эндээс харагч болно. Эзэн яасан учраас зөвтгсөн гэсэн бэ? Итгэсэн учраас л зөвтгсөн. Эзэн яатсан учраас таалагддаг эзэнд. Би итгэлгүйгээр 1000 удаа залбираад 1000 удаа сайн зүйл хийгээд сайн үйлс хийгээд 80 удаа залбираад уучлалгуугаад нэмэргүй гэсэн. Харин та ганц л удаа итгэхэд тэр таныг зөв гэж. Авраам итгэхэд эзэн түүгээр нь түүнийг зөвд тооцсон гэсэн. Харин бид жинхэнэ Есүс Христийг хүлээн аваад тэр итгэлээр зөвтгөгдөх тухай бид Ром номоос харж байна. Ром номын 1:17-оос зөв хүн итгэлээр амьдрна гэж бичигдсэний адилаар Бурхны хүртээх зөв байдал нь сайн мэдээний дотор итгэлээс итгэлд ичлэгдэг юм а гэсэн. Сайн мэдээ болж бидний амьдралд ирсэн Есүс Христийг бид хүлээж авч итгэх үед бид түүн рүү хараагаа чиглүүлэн амьдрах үед итгэлээс итгэлд Бурхны зөвхт байдал нь биднэрт илчлэгддэг юм гэсэн. Тэгээд зөв хүн итгэлээр амьдрна гэсэн. Тэр итгэл нь Бурхны танд өгсөн үгийг хүлээн авч итгэх юм а. Таныг буруутгадаг нэгэн байгаа бол тэр таныг зөвтгөх болно. Тэр таныг зөвтгөх болно. Халелуя. Тэр таныг зөв гэж
хэлэх болно. Тэр одоо ч гэсэн хэрвээ та Есүс Христийн дотор байгаа бол тэрхүү итгэлийг та тавьж байгаа бол Есүс Христээр би зөвтгөгдсөн гэж итгэж байгаа бол тийхүү итгэж үйлдэж байгаа бол тэр таныг зөвдөж байгаа. Та түүний өмнө зөв байна гэсэн үг. Та хийсэн сайн үлийнхээ улмаас ч юм уу та зөвдөөгүй. Та итгэл дотор сайныг хийсэн учраас тэр таныг шагнадаг. Гэхдээ тэр таныг зөвтгөдөг. Итгэсэн учраас. Халелуя. Эзэн бол ийм юм аа. Харин бид айдаг. Бид өөрийн оюун бодол санаандаа бид түүнийг доош нь стандартыг хэмжүүрээ бид нар доош нь боогоор болгосон байгаа бол түүний өмнө бүгдээр хамтдаа ирцгээе. Тэгээ энэ цагт түүнд итгэхээр зүрхэндээ шийтцгээе. Магадгүй та итгэлээр хийх зүйлс таны өмнө эзэн таныг ятгаж байгаа бол би үнэхээр энэ шинэ оны туршид уржигдэрхэн нэг итгэлийн найз маань хэлж байсан. Би үнэхээр түүний чуулганд түүний өргөөнд үнэхээр ирэхийг би хүсэж байна гэж. Би энэ жилийн турш би түүнийг ирж хайхыг хүсэж байна гэж. Би асуудлуудаа өмнө тавиад би чадахгүй болохгүй гэдгийг л хардаг байсан байна. Харин би одоо итгэхийг хүсэж байна гэсэн тэр үгийг хуваалцаж байсан. Магадгүй танд тийм зүйлс байгаа бол та итгэл дотроо хийж чадахгүй байгаа тийм зүйлс байгаа бол энэ зүйлийг эзний өмнө авчиръя.